Хүмүүс одоо ийм мэдгүй ийм ээ гэдэг шоолох. Йоо, ямар амар. Манай кадр бол баг киног мэдэхгүй гэж баг нэр хэлдэг байгаа юм шүү. Үзег байж тээ. Оо. За энэ хэсгийг хасчихоо. За би ингээд бүтэн жилийн юнишин ирэх хожиж байгаа хаа. Чи гэртээ энэ кино үзэл байж байгаа юм шиг. Хүүг хараад кино үзээ. Сан байцгаана уу 3 3 шгшээгийн тамирчин дэлгэр юм байна. 3 3 шгшээгийн тамирчин Инхотер байна. Бид хоёр хамтдаа хөгжилтэй контентэд оролцож хэн илүү кино сайн мэдгээ үзэх гээд ирсэн байна. Хамтдаа хөгжилтэй. Хөгжилтэй. Одоо хөгжилтэй яа. Контентын эхний үе одоо эхлэх гэж байна. Тэгээд энэ яах вэ гэхээр хурцуулсан кино бид хоёрт үзүүлээд тэгээд энийгээ төрүүлж өргөд таах юм байна. Тэгээд хэн сайн хараатайгаа бас айгүй хол дэлгэцээ хол тавьчиж тэгээд миний хараа бас жоохон муу. Гэхдээ үзье. За эхэлцгээе. Ой, би шүү. Би ихсэн шүү. За нэр хэлээ. Коуч Картер. Коуч Картер шиг, Коуч Картер шиг гэдэг нөгөө айгүйх нөгөө хүмүүсийг нөгөө адилтгаж дуудаад ахлаар нь тэр кино зорж кино сан руу орж үзсэн байхгүй. Дасгалжуулагч гэдэг хүн ямар чухал үүрэгтэй юм. Дасгалжуулагчийнхаа үгэнд орсноор хүн ямар амжилтанд хүрч болох юм гэдэг юм зүйлийг энэ кинон дээр бол маш гайхалтайгаар харуулсан кино гэж юм шиг санагдсан. Тэгэхээр бас цаг сонирхч спортоор чиглэж байгаа дүүнер хам энэ киног бас заавал үзээрэй гэж зөвлөхөр байна тийм. Энэ уусаа нэг Like Mike лөө. Яг Mike шиг. Яг Mike шиг. Тийм. Энэ бас гоё кино. Яг нэг. Тэгээ энэ чинь нөгөө нэг юу байдаг шүү дээ, тийм нөгөө Пүзин юм шүү дээ. Нөгөө нэг Пүзин нөгөө юун дээр шон дээр нөгөө нэг утсан цахилгааны утсан дээр нөгөө өлөгдсөн байсан Пүзин аваад. Тэгээ тэр нь болохоор нөгөө цахилгаан цохиулаад шидтэй болж матсан тийм. Тэгдэг лөө. Тэгдэг шүү дээ. Өө чи мэдхгүй байж. Шууд нөгөө хүнээс аваад амар болчлоо гэлээ гэж бодоод байсан. Аа. Оо. За нэрийг мэдэх юм та. За энэ өстэй нөгөө нэг нэрийг хэлэхгүй бол би байгаа шүү. Аа. Үйл явдал мэдээд байна. Үгүй нэрийг хэлэх. Заавал нэрийг хэлэх хэрэгтэй тий. Яа нөгөө нэг Антони Эдвардс. Тий. Антони Эдвардс. Наа чи нөгөө нэг Испани нэг залуу. Тий. Одоо нөгөө Испани нөгөө шилдэг тамирчин орж орж тоглодог шүү дээ. Тэрнийг нөгөө NBA од болгодог тий. Тий, нөгөө нэг ер нь бол энэ киноны нөгөө нэг менежерүүдийн аягүй их гаргадаг тий. Агентууд. Агентын. Ер нь бол агентын л юу л да. Тэрийг олж нөгөө. За нэр мэдэхгүй. За хаасан лөө. Би нэрийн систем хаа. За 2-1 шүү. За. За одоогийн байдлаар Ай. Чи нэг мэдээд байгаа юм уу тий? Inception үстэй. Вау. Энэ бас амар кино шүү дээ. Гэтэ 2 3 үзэж ижил бас бүрэн ойлгомж. Ойлголттой. Та үзэж байгаагүй юу? Үзэж үзэж байгаа. Унтаал тэгэл нэг юм ингээл үйл явдал өрнөд. За энэ өстой. За хэд болчих вэ? 3-1 болчих уу? За би алж байгаа шүү. За. Interstellar юу лээ нэр нь? Йоо ямар амар энэ нөгөө нэг ямар юун дээр нэг гоц ухаалтнууд нэг юуны эсрэг нэг 6 настай нэг 6 настай бандистай бүр алдаг шин ингээл тиймтэй надад алдартай кинонууд байна баг. Нэг гол дүрийн залуу маань ингээд явсан чинь тэнд хэдхэн секунд болсон чинь дэлхий дээр амар олон жил өнгөрцөн байдаг. Тэгээ босч ирсэн чинь хүүхэд нь өөрийнх нь баг ээжсэн шахуу болсон байдаг. Тэгээд бас айгүй сонирхолтой. Энэ баг ингээ байж идэг юм яадаг. Тэгж жагаад ярьж байгаа да. Та тэг нэрийг мэдэхгүй л тийм. Харин нэрийг мэдэхгүй. За би одоогийн байдлаар хожиж. Чи надад боломж олгоч л та. За хараад чи эвлэн хайлт гүйст үзэл та. Хараад. Оо. За оллоо шүү. Арайч тий. Одоо энэ киног мэдгүй л үү. Галзуу урд. Хэдэн за хэдийн хэлчих. Дахиад нэг харъя та. Оо энэ хамгийн сүүлийн юм. Биш ээ. 7. Дундуур мундуур наа чи бүр сүүлдээ замаагаа алдсан шүү дээ. Галзуур 7. Та нэг оноо аав. Энд чинь бүр ингээд баг хийдэг гарал 10 10 гарчлаа. Сүүл рүү бүр утгаа алдаад сансар доктор 3 явж маачих шиг байна. За ямар ч байсан нэгдүгээр үе дээр 4-2-оор ажиглаа. Би яасан. Одоо хоёрдугаар үеийг эхлүүлцгээе. Тэгээд хоёрдугаар үе нь болохоор киноны саундтрекийг сонсоод ямар кино гэдгийг таах юм байна. Одоо тэгэхээр хин сайн. Гэхдээ би бол яг үнийг хэлэхэд нөгөө киног нь мэдээд байгаа нэг нэрийг нэр нь орж ирэхгүй байна л да. Манай кадр бол баг киног мэдэхгүй баг нэг мэддэг байгаа юм шүү. Үзээгүй ч тий. Юу лээ. Энэ нөгөө нэг юу биш үү? Suicide Squad. Том Крузын кино мөн биш үү? Аа, Suicide Squad юм бэ. Ямар кино тийм? Яга нөгөө нэг дөрөв нэг баатартай. Аа тий, Harley Quinn те. Аа, за. Joker-ийн нөгөө нэг. Окей, окей. Би бүр үзээч өгнө наач. Тийм үү? За. 5-2. Хөө энэ чи 2 дугаар үе 1 1 0. За. За. За өргөлөө шүү. За өргөд хийлээ шүү дээ. Нөгөө нэг нэрийг мэддэггүй. Нөгөө морьтой хүүхэлтийн кино. Ягаа толио шиг нэг морины тухай гардаг байхгүй юу? Тэгээд нөгөө индианчуудын Аа, окей, окей, окей. баригдаад тэгээд гой бас энэ бол Тий, гой гой хүүхэлтийн кино шүү бас. Нөгөө нэг цэргийн хооронгын Тий. нөгөө нэг моринд баригдаад. Тэгээд тэндээс нөгөө нэг цухтааж гараад нөгөө нутг руугаа явж байгаа тухай гардаг. Би оноо авах юм уу? Авч таа чи. 2-0. 2-0. За Ямар нэр мэддэг нас тий. Киног нь үзээгүйс нэрийг мэддэг. Үгүй сайн нэрийг мэдэхгүй байсан. Сайн зүгээр үйл явдлыг хэлсэн гэдгээрээ таалаа. За. За энэ нөгөө өстө жинхэнэ галзуу урт шүү дээ. Нөгөө хин ч нөгөө нэг Гол дүрийн залуу гол дүрийн залуу маань өнгөрчдөг шүү дээ. Тэгээд Киноны зам салаад төгсгөл явж байгааг тэр дахиад жоох явуулах. дахиад жоо. За надад бол ямар нэгэн хариулт алгаа. Хүмүүс үгүй ийм мэдэхгүй ийм ийм гэдэг шоолоо. За хоёлаа ингээд 0. Галзуу урт шүү дээ. За бид тэр бууж өглөө. Та бууж өгсөн үү? Тэр бууж өглөө. Оо. Тэ. Тэгэхээр би үзэж байгаагүй л дээ гэхдээ. Би ч гэсэн үзэж байгаагүй юм. За. Дууг нь мэдээд байгаа юм. Шрек. 3-1. За. Шрекийг бол бүгд үзсэн байл л дээ, тий. Энэ киноны дуу байсан юм уу? За би бууж өглөө. Угаасаа кадр амар юм. Дууг нь мэднэ, киног нь мэдэхгүй байна. Ямар киноны саунд юм бэ? Оо, за энэ хэсгийг хасчихоо. За хэд болчих 3-1 үү? Тийм ээ. Чи амар юм. Чи бүр Хоёр үе яллаа би. Үнэмлэхүү ялаад байгаа гоо. За би ингээд бүтэн жилийн юнишин ирэх хожиж байгаа хаа. Чи гэртээ юм кино үзэл байж байгаа юм шиг байсан. Хүүг хараад кино гоо. 20 дугаар үе дээр ялагч нь бас би байлаа. Тэгээд 3-1-ээр яллаа. Амар юм. Кадр амар юм. За, айд сонсоод киног таах ямар байх вэ? Гэтэ яг нөгөө нэг үзчихсэн кинонуудыг сэтгэл хоногсон кинонуудын юу бол Дуунууд шууд ороод ирж байна, Тэгээ яг нөгөө сэтгэл хоногшоогүй гэх юм ч одоо хайшаа. Яг нөгөө нэг сонирхож үзээгүй кинонуудын юу бол орж ирэхгүй байна. Тэгээд гэтээ тэр сүүлийн тэр нөгөө нэг Black Panther-ийн амар юм Бүх мэддэг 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 дуу мөртлөө яг тэрний дуу гэж өстой. Бас киног нь үзсэн байгаа тэг байхгүй. киног нь үзсэн тийм тэр орж Тэгсний ирсэн. бас орж ирсэн. Си сонголт бий болно. Угаасаа Wi-Fi код болох солихгүй байх гэж бол байхгүй. Intel application-аар яцдаг шүү дээ. Сольждаг юм уу? Сольждаг шүү дээ. Над би нөө Intel application яг сайн Тэр ашиглаж нөгөө бид нар нөгөө Intel ашигладаг болохоор Intel Би нөө сайтаас нөрөө сольждаг. Аа, App-аар нь солиул. Application солилцоор амар байдаг тий. Application-аар бас төлбөр төлчих болно. Бүх юмаа л хийчих байх, тий. Бүх юмаа хийчих амар шүү дээ. Би бол кадрагийн Jersey-гийн ч юм уу, шортын ч юм уу авчих байсан. Би яг хэлчихлээ. Бид хоёр тэрэн дээр амар тэрэн тий. Тий, амар тэрэн нөгөө бид хоёр ч нөгөө хоёулаа жоохон тийм нэг ер нь нэг жоохон нэгтрах тал дээр нэг жоохон юу болохоор тийм юм уу мартах энэ төр дээр нөгөө тэрэл явчих. Амар тэрдэг байхгүй. Тий нөгөө мартах, хоцрох. Бараг бид хоёр чинь цагийн өмнө ингээд юмнуудаа их тавьж агаад яг цүнхэндээ игээд за өрөөнөөсөө гарахдаа дахиж нэг шалгаад за байна уугүй шалгадаг. Тэгээд очиод өмсгөл маань байхгүй болчихвол би бол нэлийн сандраад бүр ингээд тилт авнаа. Амар. Би бол яг ингээд нөгөө хувцаа энэ тэнд нөгөө нэг солилцоод одоо нөгөө цүнхэндээ хийж мичээд босоод явахдаа заавал эргэж хардаг байхгүй. Нэг юм мартчихсан байна уугүй гэдэг. Тэгэхээр яг тийм хүмүүс чинь нөгөө үнэхээр яг тийм үйлдэл хийчихээр өстэй амар стресс. За би дэгийнхийг бол жоохон хор гүйлэх юм уу баг дотор таныг танаа багийн тэр гишүүн чинь тэгээд байлээ шүү. Таныг ста муу тэргээд байлээ шүү гэд. Тэгвэл бас тэгээ сонсчод манайх чинь хаяа сэтгэлээрээ юм болохоор жоохон амархан эм орчдөг. Тэгээд эм орчиж магадгүй гэж бодож байна. Уул нь би яг түрүү өмсгөлийн яана маа гэж хэлчихсэн чинь миний хариултыг болооч. Тэр бас ер нь жоохон төстэй л дөө. Ер нь бол амархан эм орноо. Хоёр эм оо гэж. Тэгж л хорлох юм байна да. Тэр хамтдаа хөгжилтэй контентэнд оролцоод дууслаа. Ялагчаар Инхбатар кадра байлаа. Тодорлоо. Тэгээд хоёрдугаар байр дэд аваргаар би тодорлоо. Дэд аваргаар би тодорлоо гэж. Бас нэг хэсэг хугацаанд бас хөгжилтэй гоё байлаа. За танд хэлэх юм байна уу? Баярлалаа. За бид хоёрыг үзсэн. Баярлалаа баяртай.